Сайн мэцхан үзэгчдээ Ундрахаан телевизээс эрхлэн бичлэгдэг Борголтын арай нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарт Diamond Mind Academy гүйцэтгэн байгуулагч Хишгийг урьж оролцуулаад байна. За танд урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа. За баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэгт оролцож байгаа сэтгэл өндрөө догтлож ирлээ. За. Тэгэхээр би бас нэвтрүүлгээ эхлэхдээ яг хүний гоё эхлээд аав ээжийг яриулах маш дуртай. Тэгээ эхлээд хоёлаа өөрийгөө танилцуулаад дараагаар нь гоё аав ээжийнхээ тухай яриул гэж бодож байна. Ямар гоё юм те. За намайг Инхтигийн Хишгэ гэдэг сая хэлсэн Diamond Mind гэдэг академи үүсгэн байгуулагч бизнесийн ментор чиглэлээр ажилладаг ийм хүн байгаа. За 4 хүүхдийн ээж. Миний хувьд Хинтээ аймагтаа төрж өссөн. 18 нас хүртэл амьдарч агаад оюутан болоод тэр цагаас эхлээ Улаанбаатарт одоо ажил хөдөлмөрийн гараагаа эхлүүлээд ингэж явж агаад буцаад одоо Хинтээ аймагтаа 3 жижиг хүүхдтэйгээ хантайгаа ингэ сайхан амьдарч байна. Том хүү болохоор оюутан болоод гадаад улсыг ингээд зорж байна. Америк улсыг зорж байгаа тийм. За тэгээд ээж аав маань бол яг бас Хинтээ нутгийн хүмүүс энэ нутагтаа залуу наснда сайхан хөдөлмөрлөж ийсэн. Одоо Улаанбаатар хотод ажиллаж амьдардаг. За ээж бол яг Сүхбаатарын гаралтай хүн байдаг. Сүхбаатарын Мөнханы. За аав маань бол Хинтээ аймгийн Өмнө Дэлгэрийн хүн байдаг. Инхтээ гэдэг аав маань. Ээж маань болохоор Уран тунгалаг гэдэг. За аймаг орон нутгийнх манаас нэлээд сайн ханддаг. Яагаад гэвэл ээж аав маань залуу наснда Салтан Дэлбэ гэдэг компанийг байгуулад тухайн үед яг үйлдвэрүүд хаагдаад байж хахад хүнсний үйлдвэрт ажилладаг байсан яг хоёулаа. Тэгээ үйлдвэрүүд хаагдах үед хүмүүс ингээл социализм шилжээл зах зээл шилжиж явах үед ажилгүй болоод ийм нөхцөл байдал үүсгэхэд маш сэргэлээ. Одоо бодоход би бодоод байгаа байхгүй 30 настай компани байгуулад аймаг орон нутгийнхаа хүмүүс талх нарийн боовыг хийж хангаад би тэр үе 4-р анги талх нарийн боовыг одоо энэ зах энтер дээр зардаг. Тийм байсан. Манай талх нарийн боов ингээл хурж ирэхэд бараг хүмүүс булаацалтаа авдаг. Тийм одоо хүнсний дутагдaltaй үед өөрсдийнхөө мэдлэг ур чадварыг ашиглаж аймаг орон нутгатаа гоё бизнесийг эхлүүлж олон хүнийг ажлын байраар хангаж ингэж явж исэн ийм сайхан хөдөлмөрч хүмүүс байдаг. Тэгээ ээж аав маань хөдөлмөрч зан одоо надад бүр суучихсан би ч юм бол ерөөсө хөдөлмөрлөе гэл ингээд хүүхдүүдийнхээ хажуугаар олон хүнд туслая гэл ингээд ажил бизнесээ хийгээ явж байна да. Хүний амжилттай яваа нууц чадалч гэх юм энэ бол нөгөө багын хүмүүжлээс суйртай юм шиг надад санагддаг л да. Тэгэхээр та ер нь ээж аавынхаа ямар занг нь өвлөж авав за амжилттай явах ер нь гол нууц нь ээж ааваас нь юу нь өвлөгдөж үлдэв? Яг зөв. Тэгээ миний хувьд ч гэсэн ингээ харж байхад би ээжээс аавсаа юуг авбаа гэхлээр зэрэг за манай ээж хоёр бол өглөө 6 цагаас эхлээд одоо бодоход яг 12 хүртэл ажилладаг юм хөдөлмөрч хүмүүсээс энэ хөдөлмөрч зангийг авсан. За хоёрт нь гэх юм бол маш хариуцлагатай одоо аав ээж ах トゥ анд найз тэр хүмүүсийнхээ өмнө үүрэг хүлээдэг тэр үүргээ биелүүлдэг. Аав ээж хоёр маань бол одоо олонний дунд нэр хүндтэй тэр хүмүүсийнхээ төлөө сэтгэл зориулж чаддаг. За энэ зүйлийг ингээд өвлж авсан байгаа. За тэгээд ер нь гэр бүлийн үнэт зүйл гэдгийг маш их хэрхмэлдэг. Үр хүүхдийнхээ төлөө сэтгэл зүрх цагаа зориулна, хань ижил бие биеэ хүндлэх, хайрлах энэ зүйлийг бас ингээ ээж аваасаа өвлж аваад явж байна. Тэгээ заримдаа аавдаа би хэлдэг. Таны над хитрхи хөдөлмөр цангийн чи авчаад надаа ядаргаатай байна гэдэг. Тэгэхээр мэдээж тэгээ би энэ бүхнийг бас ойлгочоод одоо манай Diamond Academy чинь жаргалтай ээж гэдэг гайхалтай сургалт хөтөлбөрүүдийг хийж байгаа тийм. Ээж хүн өөрөө 1% өөрчлөгдөхөд хүүхдүүд маань 100% өөрчлөгдөх юм байна. Бид нар ээжүүд бид нар бас ингээл би ч гэсэн анхандаа тэгдэг байсан. Энэ хүүхдээ яаж нэг атайхан болох вэ? Энэ хаанаас юм бэлэр юм сурчваа гэл. Тэгсэн чинь яг үнэндээ тэр зүйлийг ингээ өөрөө үлгэрлээд идэг байсан. Олж харж байгаа байхгүй. Нэг өдөр ингээд би машин тавьчихсан. Манай хүү өглөөд байна. Энэ одоо ямар хачингаар урдуур орчлоо шүү дээ. Энэ одоо энэ хараа буруу гэлэн тохиороо ирж мэрч. Тэгээ би бүр ингээ зочоод энэ хаанаас юм сурчваа гэл эхлээл бие вэштэй гэдэг. Тэр цагаас эхлээ би өөртөө дүгнэлт хийгээд өөрчлөгдөх хэрэгтэй юм байна. Тэр хүмүүсийн даалт ухамсарт бид нар ингээд суулгаж байгаа. Би ч гэсэн өнөөдөр ээж аваасаа өвлж авсан шиг миний үр хүүхдүүд надаас өвлөх юм байна гэд өөрчлөгдөж эхэлсэн. Тэгээ энэ зүйлээ Diamond Academy-ха жаргалтай ээж ном сургалт ивентээр дамжуулаад ээжүүдээ хамтдаа өөрчлөгдөё. Тэгээ бидний яг копинууд яваад байна шүү гэдгийг бас ингээд илэрхийлэхийг хүсдэг. Одоогор хамгийн бага нь хэдэн настай байгаа вэ? За одоо бага нь 3-тай, 5-тай 2 охин. За тэгээд 13-тай, 18-тай. Хажуугаар нь бас ээж хүн байна гэдэг чинь насар том хариуцлага үүрэг ирээд байгаа шүү дээ. Ер нь ээж хүнийхээ үүргийг хизээд нь биелүүлээд амжилттай яваад байна. Тийм дээ. Ер нь бидний хувьд ажил амьдралын тэнцвэрийг авч явна гэдэг өөрөө хүн болгоны хувьд энэ чаленжтай, сорилттай ийм цаг үе байгаа. Нэгдүгээр зэмбэгтэй хүн үр хүүхдээ өсгөн хүмүүжүүлэх, нийгэмшүүлэх гэдэг маш том хариуцлагатай гэр бүлийнхаа хүний төшиг тулгуур болно, халамжлан дээ. Тэгээ дээрэс нь өөрийн гэсэн одоо бас хүсэл сонирхол ээж хүнд байгаа шүү дээ. Тэр хүсэл сонирхолтой цаг гаргана.
Тэгээ надад ч гэсэн ээжүүдтэй адилхан ингээл яаруу давчуу ийм цаг үед олон байдаг. Гэтэ нөгөө хүүхдүүдтэйгээ өдөржин байж надад байх цаг байхгүй учраас байгаа богино цаг хугацаагаа илүү чанартай гаргахыг эрхэмлдэг. За өдөрт нэг өглөө бол нэг 10-15 минут сайхан ярилцаа, цай ундын хийгээд өгчөндөө. Ороо ирээд ажил бараасаа ирэхэд ингээд нэг бас нэг ярилцсан. Тэгээ ээжүүдэд би ч гэсэн илүү чанартай цаг гаргах тал дээр. За тэгээ бүр амралтынхаа өдрийг зориуд одоо нэг өдрийг ингээд хүүхдүүдэд зориулнаа, хагас өдрийг яг л хүүхдүүдтэйгээ байна гэж сошиал мошлоо хааж байгаа ч юм, агаар сэлхэнд гарч байгаа ч юм. Иймэрхүү маягаар яг чанартай цаг гаргадаг. Зарим тохиолдолд мэдээ завгүй ингээл ажилгээ явдаг. Ер нь ярианаас нийлт харагдаж байна. Кофе хэр уудаг вэ? Та бас кофегаа уугаарай. Кофе бол амар шүү дээ. Кофегаар л амьдарч байна. Ихэвчлэн ямар төрлийн кофег хэрглэж байна? Би бол яг американо уудаг. Ер нь нөгөө жоохон хард скиллийн хүн болохоор тийм юм шиг байгаа. Чихэрлэг нэло юм даахтар тийм дуртай байж тэгэл. За хоёулаа яриан дондороо кофегаа уучих. Таны ярианаас бас нэг л зүйл үлдээд байна л да. Найз нөхөд гэж ер нь энд их ажиллаа хийж байгаагаар найз нөхөдтэйгээ хэр уулздаг вэ? За багын найз байгаа юу? Эсвэл ажиллаж явж явах хугацаанд найзгаа болов уу? Миний хувьд бас эрхэм зүйлүүдийн маань нэг бол яа харахгүй найз нөхөр гэдэг тий 100 төгрөгтэй байснаас 100 найзтай бай гэдэг. Хол явъя гэвэл олуулаа, хурдан явъя гэвэл ганцаараа гэж үг байдаг. Тэгээ Хинтээ аймагтаа төрж өссөн учраас яг багын одоо гарын 5 өрг шиг сайхан найзууд байна. 3 нь Хинтээ аймагтаа ажиллаж амьдарч байна. За тэгээ 2 нь Улаанбаатарт байнга тогтмол мэдээж уулзаж учрна тий. Бүгд адилхан завгүй ээжүүч гэсэн нэг зориуд цаг гаргаж агаад сардаач үт юм уйлралтаач үт юм. За тэгээ ажил хийж явах тохиолдол болгондоо ингээ сайхан найзууд. Миний хувьд анх ажлын гараагаа Хас банкнаас эхэлжсэн. Эдийн засгчаас эхлээд салбарын захирал хүртэл дэвшиж ажилласан 9 жил ажиллахдаа дараа нь гайлын байгууллага 5 жил ажилласан. За ингээд Diamond Academy байгуулсан. За тэгэл мэдээж нөгөө янз бүрийн сургуулиудад сурлаа ингээд бүр найзын хүрээл маш ихтэй. Тэгээ надад бас нэг юм тохиолдож ирсэн. Нилээ юм хэцүү хүнд байдал ороод яг ганцаараа яхаа мэдгүй жаад найз руугаа залгах юм л тэр л яг энийг шийдэж чадандаа гэж залгамаар санагдаж байгаа байхгүй тухайн үед нөгөө таксфон байдаг гэсэн таксфон дээр очиад залгах гэсэн чинь тэр найз надтай уулзъя гэдэг хад би дандаа завгүй гэдэг хэсэг ингээд 6 сар шиг уулзааг байсан. Тэгэл яг миний нөгөө дотор ингээд бодогдоод одоо би яаж залгах юм бэ ямар муухай юм бэ тэр үчин бас ч гэж жоохон хүүхдээ 20 морьтой. За ингээд ер нь найз нөхөр гэж чухал юм. Өнөөдөр би болж гин гэж зүг утгаар ингээд найз нөхөртөөгөө уулзахгүй ч юм уу явж болохгүй юм байна. Түүнээс хойш ингээд листэ харж байгаа л за энэтэй ойрд уулзаагүй юм байна. Ядаж нэг зориуд залгана сайн уу гээл те. За тэгээд нэг чат бичнэ бүр ингээд зав гаргаж чад хэдийгээр ингээд ажилтаа байсан ч гэсэн тиймэрхүү байдлаар нөхөрлөлийнхөө харилцааг бас сайхан хадгалж үлдэхийг хичээдэг. Мэдээж жаргалтай ээж хөтөлбөр бол бас хүн бүхэнд хүрсэн санаанд нь хүрсэн айгүй гой хөтөлбөр. Тэгээд энийг ярихад та хэдэн онд ээж болж ив? За нөхөртэйгөө бас хэрхэн танилцжээ? За бид хоёр чинь манай ханыг аюур байна гэд залуу байна те. Анх одоо 99 онд танилцсан байгаа байхгүй юу? Би 7 дугаар ангид байсан. Манай хүн чи 9 дугаар ангид байсан. Тэгээд би чинь багаасаа мэдвэхтэй ангийн дарга мараа тэгэл ер нь нийгмийн юмд итгэвтэй хичээл номдоо ч гэсэн бас дайжгүй математик физикийн олимпиадад ордог. Тэгээ нэг амралтын өдрөөр телевиз үзчихсэн чинь зурагтаар ингээ Улаанбаатарт маш гоё хүүхдүүдийн юм нэг ертөнцийн хурал болж байна. Аймаг болгоноос ингээ 20 хүүхд ирсэн. Улаанбаатарт 500 хүүхдийн эрхийн асуудлаар ярьж байна гэл ингээд мэдээ гардаг байхгүй юу? Хөө ямар гоё юм бэ? Би яг энэнд оролцмоор байна гэл ингээ бодоол нэг өдөр хичээл дээр ирсэн чинь аюур бинд баяр хүргэе гэдэг ингээд сургуулийн самбар дээр бичсэн байсан. Хүү энэ аюур бинд гэж ах ямар ах байдیں۔ Олж уулзъя. Би яг энэ хуралд явна гэл ингээ бодоол. Тэгээ ангийнхаа охинд хуваалцчаад хичээл тараа явж. Чиний нэг асуугаадсан ах чинь тэнд явж штэ. Тэгээ одоо яг энэ Тэмүүжин сургуулийн уртлын 4 замын уулзуур дээр араас нь ахаа гэгүүгээд очсон байт. Тэгээ би 7 дугаар анги манай хүн 9 дугаар анги. Тэгээ тэр цагаас хойш ингээд надад ер нь хичээл номын маань заагаалаа. Ингэдэг шүү тэгдэг шүү гэд. Тэгээ би ч гэсэн нэг ертөнд сурлын одоо өсвөр нас бэлгийн боожлч билүү нэг юм тэр үедээ их агцсан сэдвтэй хүнд юмд явж исэн. Тэгээд ингээд хоёлаа хамтдаа сурагч насандаа, оюутан ах насандаа гэд ингээд амьдралаа босгоод явж байгаа. Тэгээд битээ шат оюутны байр хажуу өрөө гэл ингээл яг л амьдралын төлөө ингээ явсан. 23 наснда би анх ээж болсон. Манай хүн тухайн үед 25-тай ажил хөдөлмөрийн гараагаа эхлээд бас нэг 2 жил болчихсон. Ер нь хүмүүс их асуудаг. Та хоёр их төлөвлөгөөтэй маа гэд. Ер нь бол амьдралаа битээ чи хоорондоо их ярина. Хизээ яах вэ, ийх үү те. Мэдээж нөгөө нэг
гэр бүл төлөвлөлт гэдэг маш чухал. Хизээ хүүхэд гарах уу, санхүү мөнгөө яаж удирдах уу гэд нээлттэй ярилцсан бас битүүрийн үед их давуу тал байдаг байх гэж боддог. Та анх аав ээж болоход бол мөн л ялгаагүй уучраа болохгүй хүүхдээ харчаал ийм амар адилхан аавтайгаа төрчдөг юм бах та би ээж болчихж байгаа юм бах та гэл. Тэгээ би энэ дурсамжийг ярих бүр айгуу гоё дуртай байдаг. Нөхөр нь хэр хүлээж авч ирсэн тухай даа болох нь. Угаасаа бэлтгэгдсэн одоо ингээд ер нь айл нь сургуулаа төгсчлөө. Нөгөө манай хүн чинь нэг 2 жил 3 дахь жилдээ ажиллаж байна. Би нэг ажиллаа хийгээд 1 жил болчлоо банкнд ороод ингэсэн байсан болохоор за гэж баг чи нэг баярлахгүй байгаа юм уу гэж баярлгүй яа тэгээд гаднаа нэг баярлж байгаа нь мэддэхгүй. Тэгээд аюу баярлаад байл тэгээд ингээд ер нь аливаа зүйлд их нухацтай ханддаг сэтгэл хөдлөл дотроо болохоос нөөд их шийдвэр гаргахтаа тайван байт юм шиг санагддаг манай нөхрийн хувьд. Таныг ер нь шийдвэр гаргахад үйл ажиллагаа эхлүүлэхэд хэр дэмждэг вэ? Мэдээж одоо гэр бүлийн хүн дэмжиж байгаа учраас эмэгтэй хүн чинь илүү өөртөө ихтэй, сайхан зүйлс их урам зоригтой явдаг тийм. Гэр бүлийн айл нэг хүн би нэгээ дэмжихгүй ах юм бол тэр зүйл ингээд явахгүй. Би бас ингээд ер нь хүмүүст хэлхийг нэг хүсдэг зүйл ингээ манай нөхөр дэмжихгүй байна. Яадгийн бэ метро ч юм уу тийм. Манай ихнэр намайг ойлгохгүй байна гэ ингэдэг. Тэгээ энэ дээр би хүмүүс нөгөө өөрийнхөө зориг хүсэл мөрөөдлийг аягүй сайн ярилцах, би биендээ нээлттэй байх энэ зүйлийг хүмүүст хэлхийг хүсдэг. Биднийг бодож байгааг нөгөө хүн ойлгохгүй шүү дээ. Нэг сонсоод бас ойлгохгүй. Нилээд сонсч яаж энэ нэг юм яриад байгаа юм. Миний хувьд 2015 онд анх Актема байгуулна гэж бодцоол энэ зорилгоо хуваалцаж эхэлсэн. 5 жил хуваалцсан 20 он хүртэл. Тэгээ баг нөгөө хүн чинь сүултээ бүр энэ угаасаа бүр ингээ нүдэнд нь харагдсан юм хийхгээ зориод байгаа юм байна гэд хүлээн зөвшөөрсөн гэсэн. Тэгэхээр нэг удаа хэлээд ч юм уу намайг ойлгохгүй байх, дэмжихгүй байх гэж ер нь харилцаан дээр ийм асуудлууд гардаг. Тэгэхээр маш олон удаа ингээ хэлээд ярилцаад нэг ийм давуу тал юм. Тэгээ би гэр бүлийн хүмүүсийг ч гэсэн бодохдоо баг ингээд нэг бид нар бизнесийн хилцэл хийж байгаа юм шиг те. Яг ингээд зарчим санал тавьж чаддаг. Буцаагаад тэр шүүмжлийг хүлээж авч чаддаг. Магадгүй одоо эмэгтэйчүүд бид нар ч юм уу сэтгэл хөдлөл өндөртэй. За яг найз маань ингэж ярьстэй бид хоёр будаа болох гэж ингэнгүүт нөхрүүд нь угаасаа эрэгтэй хүн гэдэг чинь алсуура ингээ юмыг илүү бат сууртай нь хараад наа чинь жоохон хөнгөн хуумгаа юм шүү гэж хэлэхээр нь бид нар ингээл буцаагаал юу гэсэн үг юм уу ингээл гомдоол цааш нь баг юм ярихгүй явждаг те. Тэгхгүйгээр за тэгвэл би бол энэнийг ингэж бодож байна гэд ингээд юм харилцаан дээр сэтгэл хөдлөлийг баг гаргаад яг зөв эн чинь бид нар ингээд айл талаас нь хүн болгон харж болно штэ гэдгийг хүлээн зөвшөөрөх юм бол тэр бидний зорж байгаа зүйлийг дэмжихгүй гэж байхгүй. Зүгээр бүрэн ойлгуулж чадаагүй эсвэл тэр хүний өнцгөөс хараад харж байгаа зүйлд нь буцаага тайлбар өгч чадахгүй байна л гэсэн үг гэж би бол одоо жаргалтай ээж хөтөлбөрийнхөө хүрээнд ээжүүд хэлдэг. Анх ер нь Diamond Mind Academy гүйцэн байх бол бүх юм бэлэн байгаагүй. Энэ бүхнээ яаж босгов? За ер нь байгуулж явах хугацаанд юу нь хамгийн хэцүү санагдчихсэн танд? Ер нь одоо нийгмийн төлөө ажиллаж байгаа учраас одоо ч ихсэн хэцүү санагддаг заримдаа. Ингээд би өөрөө ингээ мэдэрчээд ээж хүн ингээд хүүхдүүдэд хөгжүүлэх чухал юм байна. Монгол улс өнөөдөр болохгүй байна гэдэг ахт нь дахиад ингэ байж байгаа 10 жилийн дараа 20 жилийн дараа энэ хүүхдүүд энийг өөрчлөе штэ гэдэг юм хүсэл надад байгаад байгаа байхгүй. Тэгээ би бүр ингээд энэний төлөө баг бүх зүйлээ зориулж байгаа юм шиг ингээл чичрээл те. Одоо надад гэр бүл маань байна. Тэгээ би Diamond Academy гоё олгоод Монголын 1000 хүүхдийг хөгжүүлэх хүсэл байна. Энэ хоёроо төлөө ингээ явж байгаа. Тэгэнгүүт нийгмийн төлөө хийж байгаа ажил учраас өнөөдөр бас боловсролыг хэрхэн үнэлж байгаа вэ эцэгчүүд маань ийм үл тоос хүүхдүүдтэй хайртайгээд байгаа боловч яг үнэндээ зүрх сэтгэлийн боловсрал олох тал дээр ингээ хайн ханддаг. Тэгээ яг удаа яриа тайлбарлаад ингээр тийм байх хүн болохоо ойлгодог л та. Тэгэхээр шантрах үед бол байдаг. Тэр үед ингээд өөрийгөө одоо ташуурдна гэх юм уу? Ийм юмд инх байсан юм бол чи яах гэж эхлүүлсэн. Том зорилготой эзтэй тий. Монголын ирээдүйг өөрчлөх тэр хүүхэнд үлдэх гайхалтай хүүхэд эндээс бий болно. Энэ эрэл хайгуул мэдээж хэцүү байна. Мэдээж шантран тийм учраас зөрөгтэй бай гэж ингэж өөртөө бол хэлдэг. Тэгээд анх би бол 15 м квадрат өрөө түрээслээ нэг сая 500 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд эхэлчихсэн. Тэгээд тэр үед ганцаархан англи компьютер дээр гэхдээ энэ зүйл амжилттай болно гэдэг нэг тийм итгэл үнэмшилтэй. Тэгээд 15 оноос эхлээд нөгөө хийн гэж бодож байхдаа хадгаламж энэ төр цуглуулад тэгээд тэр зүйлүүдээр ингээ буцаага хөрөнгө оруулалт хийж явж байгаад Shark Tank-т ороод 60 сая төгрөгийн хөрөнгө оруулалт аваад тэр бол бас нэлээд гоё түлхэц болсон. Тэгээд анар Shark-таа үргэлж баярлдаг. Мэдээж хүн ганцаараа ингэж аливаа зүйлийг бүтээхгүй те маш олон дэмж хүмүүс байдаг. Тэгээд хүмүүс би бас
мөрөөдөл байгаа цагт боломж үргэлж байдгаа гэж хэлхийг хүсдэг байхгүй. Чи өөрийнхөө гоё мөрөөдлийн төлөө үнж байгаа, тууштай байгаа жижиг гэлтгүүдээ алхаж явах юм бол тэрий чинь дэмжих гайхалтай хүмүүсийг ингээ бараг бурхан илгээдэг юм шиг ийм гоё зүйлс гарч ирээд тэрнийхээ төлөө ч гэсэн өөрөө ууггүй хичээсэн учраас ингээд хөрөндөө жиг боломжтой. Явж байна. Бас уншиж судалж байхад нөгөө төлөвлөгч дэвтэр гэж гаргаж исэн. Тэр надад айгүй хамгийн зөв алхам юм шиг санагдсан. Энийг ер нь та яагаад гаргах болов? Төлөвлөгч дэвтэр бол хүнд бол амар маш хэрэгтэй байгаа шүү дээ. Одоо яг энэ стресстэй завгүй нэг юм хүн болго ингээл цаггүй цаг амжихгүй байл гэж ярьж байгаа тэг хүн болго. Сайн уу гээл баг ядарч ийн ажил ихтэй ингээл юу ч амжихгүй байна гэд. Тэгэхээр төлөвлөгөөтэй байх юм бол системтэй байх юм бол бид нар 24 цагийг бас ашиглах боломж байна гэдгийг би одоо ингээ өөрөөр бодоод хараад байна л та. Тэгээд банкны салбарт ажиллаж байхдаа би 2000 орчим бизнес эрхлэгчтэй уулзсан байгаад байдгийг. Тэгээ эндээс ингээ 200 мянган төгрөгийн зээлж гаргаж илаа 2 тэрбум 20 тэрбум төгрөгийн том групп компани захирлуудтай ч уулзчихлаа. Тэгээ амжилтгүй хоёр хүмүүсийг харж ирсэн. Тэгэхээр амжилттай байгаа хүмүүс бол илүү төлөвлөгөөтэй, системтэй тэр амжилтгүй буюу нөгөө зээлээ төлж чадхаа ойлол очиж уулзч байгаа юм л да. Та яав юу гэх. Тэгэхээр ямар ч төлөвлөгөө байхгүй өнөөдөр нэг ингэж арах цаас. Тэгээ би өөрөө бас ингээд хувийн хөгжлийн чиглэлээр мэдээж судлаад ингээд явж байхад хамгийн чухал юм бол нэг юм төлөвлөгөө. Тэгээ ядаж нэг өнөөдөр яах, дараа жил яах, 5 жилийн дараа яах гэдэг нэг юм төлөвлөгөөтэй байвал хүн өөртөө ихтгэлтэй юм тодорхой юм чинь тий. Тэгээ ингээд бачуураа сандраагүйгээд ахгүй. Тийм учраас ингээд өөрийнхөө яг хэрэгжүүлж байгаа 4 жил хэрэгжүүлээд бизнесээ хувь хүний хөгжлөө аваа явсан зүйлээ төлөвлөгч дэвтэр болгож гаргасан. Тэгээ 1000 ширхэг дэвтрийг 3 сарын хугацаанд л борлуулсан. Тэгээ одоо дэвтэр авсан хүмүүс маань хаалттай групп гээд байдгийг. Тэнд ингээд бүр ингэж гоё биеллээ оллоо. Ингэж орлого маань өслөө. Нэрээ төлөвлөгөө гэж ямар чухал юм бэ гэдгийг ингээд ойлгоцсон хүмүүс байгаад байгаа. Одоогоор хэдэн хүн ажиллаж байгаа вэ? Хэдэн ажилтнтай? Манай Актем одоо 30 орчим хүн байдаг. Тэрний 10 нь яг full time бүтэн цагаар. За үлдсэн хүмүүс нь бол онлайн хагас цагаар ингээд ажиллаа явдаг. Миний хувьд бас нэг анх Актема байгуулах үед яг ковид болж таарад. Тэрнээс шалтгаалаад ингээд онлайн 100% онлайнаар анх эхэлж ирсэн. Тэгээ онлайнаар сургалтуудаа хийн, онлайнаар хурлуудаа хийн. Тэгээ онлайнд гарахаас өөр аргагүй нөгөө сурчлахын тулд тэгээ онлайн гэдэг зүйлийг ингээд 4-5 жил судалсан учраас хүмүүст энэ онлайнд ийм гоё боломж байгаа даа. Хүмүүс ч гэсэн ажиллахдаа одоо бүтэн цагаар биш, хагас цагаар ажиллаад ажлаа амжуулчихж जैन. Ингээ онлайнд бас 50% нь ажил явдаг. Та ер нь анх за одоо нэг ийм зүйл хэрэгжүүлжүүл нэг сайхан бүтэн амьсгаа авах гэдэг энэ да гэсэн ер нь хамгийн ихний хэрэгжүүлсэн алхам чинь юу байсан бол? За тэр бол яг 100 хүүхэд 100 боломж гэдэг төслөөсөн. Бүр хинтээ аймгаас эхэлсэн шүү дээ. Нэг гоё. Ямар ч байсан нэг 100 хүүхдийг гоё болгох чи. Тэдний зорилгыг илүү том болгоод хязгааргүй тэмүүлэх тэр мөрөөдлийг олгох чи. Ээж автаа харилцаагийн сайхан болгох чи. Би энэ академиг байгуулсан юм чи. Ядаж нэг 100 хүүхдэд хүрчээ гэд. Тэгээд бодоод байж байгаа. Дэрүүсээ нутгаасаа эхэлнэ гэд наашаага ирээл. За автоматаа санал тавиад Хинтээ аймгийн нэг 10 бизнес эрхлэгчээс дэмжлэг аваад тэг ингээд 100 боломжгүй сургалтыг хийсэн. Одоо тэр хүмүүс баг оюутан болцсон. Бас академи дээгүүр ирж харагддаг, уулздаг. Тэгээ энэ бол нэг хамгийн анхны гоё зүйл байсан. Ингээд 100 байсан юм а би 1000 болгоё, 1000 байсан юм а ингээ өсөлттэйгээр явъя гэд. Тэгээд 1000 ээж, 1000 хүүхэдгээ сургалтуудыг хийгээ. Чухам онлайнаар зөвлөгөө авахдаа яг ямар чиглэлээр хүмүүс зөвлөгөө авдаггүй ер нь яг юунд болохгүй юм шиг санагдаад байдаг бол. За миний хувьд л одоо 2 ажил хийгээд байна гэсэн үг л дээ. Нэг нь Diamond Academy, энэ бол хүүхдүүд ээж нартай илүү ингээ хувийн хөгжлийн чиглэлээр. Нөгөөх нь бизнесийн ментор буюу бизнесүүдэд одоо би банкны салбарт ажилласан, гайлын салбарт ажилласан. За тэгээ одоо ингээ компани байгуулаад явж байгаа мэдлэг чадвар дээр үндэслээд бизнесийн ментор. Тэгэхээр энд мэдээж ингээ нөгөө 2 асуудал байгаад байгаа гэсэн үг юм. За бизнесийн хувьд бол хүмүүс маань ингээд амьдралаа сайхан болгохын тулд маш их одоо хичээгээд бизнес хийж байгаа. Гэхдээ тэр бизнесд магадгүй нэг ашиг орлого тааруу ч юм уу тий. Эцэст бизнес хийгээд байгаагийн шалтгаан нь өөрөө нэг ашигтай ажиллах гэдэг ганц үг байдаг. Гэтэл эсрэгээр нь буюу алдагдaltaй одоо юм явж байгаа тохиолдол их үндэ яахаа мэдхгүй. Магадгүй банкныхын зээлийн үр хэмжээ маш их болцсон ч юм. Тэгэхээр эндээс нь илүү төлөвлөгөөтэй, санхүүтэй гарах тал дээр ингээ хүмүүстэй ярилцж байна. Нөгөө талдаа ээжүүд маань нөгөө бизнес хийж байгаа ээжүүд маш магадгүйтэй ажил хийж ч болно. Ажил бизнес гэж явж идэл гэр бүл хүүхдүүдэд яаж цаг гаргах уу тий.
гэдэг ийм зүйлүүдийг ингээ ярилцдаг. Тэгээ магадгүй хүүхэд нь одоо зан харилцааны тал дээр болохгүй байгаа даа гэдэг. Тэгээ ээжүүдэд миний хувьд хэлэхэд болохоор ер нь хүүхдүүдэд маш бага цаг гаргахад л хүүхдүүд өөрчлөгдөнө. Хоёрдугаар тэгвэл бид нар хүүхдүүдэд маш сайн ажиглах хэрэгтэй. Нэг л мэдхэд манай хүүхд айгүй сонирмжлоо гэдэг байхгүй юу? Нэг л мэдхэд гэж байхгүй. Тэгээ багаар ингээд өөрчлөгдөөл, жоохон цаашлаад бид нар тэрийг анзаарахгүй ч юм уу ингэсээр агаад магадгүй асуудал бас үүсдэг. Тэгэхээр хүүхдийг нэг гой том болчхоор нь 17-8 үрчгээр нь л ярилцъя гэж итл бас цаг хугацаа алсарчдаг. Тэгэхээр бүр багаас нь ингээл тоглоол ээж явах нэг чухал юм шиг санагдав. Би бол хүүхдүүдтэй амар зуралтантай шин ингээл яаж ийн алуу гэл ямар сайндаа манай хүн хичээлээ дараад ээж рүүгээ залгадаг. За баяртай ээж одоо хүн тэгчээд очи. Одоо нэг 30 минут болж болох уу гээл. Хайртай шүү гэж ангийнх нь хүүхд. Танаа ээж чинь би муу юм уу гэсэн. Яаж байгаа гэж чи та хоёр ингээ байн буцаар ярьж ах юм ингээ. Ээжээ тэгж ийн ингээ манай том хөө. Тэгэхээр нөө ээж хүүхэд хоёр тийм дотн харилцаатай байхаараа нэг тийм би минь муу ч юм уу тэ эмнэлэг төвчээвэл тэгж ярьдаг юм шиг юм бас ойлголт байд юм байна гэж бодож байгаа. Манай дунд хөгжим болохоор бүртэн заримдаа яг задлах юм бол цаг ярина. Яг надаа нэг юм болчлаа ээж. Тэгээ би маш чухал ажилтай байсан чи заа гэд ингээ зориуд ингээ яриулна. Тэгэхгүй бол өсвөр насны ч хүүхд тухайн үед яг ярих гал сэтгэл хөдлөлтөй нэг асуудал тохиолдсон байхад бид нар чинь завгүй заамаа гингүүт айл эзэн тэрнэр би энэ ээжд нэг хэрэгтэй чухал хүн биш юм байна гэдэг юм мэдрэмжийг авч. Тэгээ бүтэн цаг тэгээ багш таалгараа үзэж уг нь яг өөрийнх нь буруу байгаа байхгүй юу. Гэхдээ нэг юм өмгөөлөл хайр үсээд тэгээ би тест ингээд орсон чи багш намайг жаг чинь ингээ муухай байна гэж хэлээ. Гэхдээ би ингээ автобусанд явж нэг хүүхд намайг ингэсэн байхгүй юу. За ойлголаа. Ахаа за гэл ер нь ээж хүнд чинь нэг төвчээр хэрэгтэй яваад байгаа байхгүй юу. Би бас эмэгтэй оролцогчдоос нэг зүйл асуух амар дуртай. Хэрвээ та яг 18 насны хишгээд зориулж хэлэх үг байна уу гэд. Бас их мэрэгжлийн сэтгэл зүйч биш. Ер нь хүний сэтгэлийг бас их хөдөлгсөн асуултууд асууж байна. Ээж аваас эхлэнгүүт гоё байсан. Тэ хань ижлээ ярихаар хүн гоё, өр хөвгтэй ярихаар гоё, тэгээ өөрийгөө ярихаар гоё. За 18 насны гэхээр би ер нь амьдралынхаа бараг бүх цаг хугацаанд ер нь талархдаг. Нэг тийм ингээ би боддгийн ингээд хэцүү өөрчлөлмөр санагдчихсэн юм байна уу энэ төр гэдэг тэгэхээр зэрэг байхгүй гэж хэлэхээр хүмүүс бараг итгэхгүй худлаад жүжиглэж байгаа юм шиг гэдэг. Бүр манай ажлын нөө сэтгэл зүйч охин байдаг байхгүй надаас ингээд тест мэс ажиллуулад хэцүү юм гээд хөөх нэрээ яг ингээд сэтгэл зүйн үед юм стрессгүй хүн гэж байд юм биш үү гэд надад хэлсэн байхгүй тэр тест ажиллуулчаад. Тэгэхээр зэрэг ер нь бол амьдралынхаа бүх цаг хугацаа жаргалтай мэдээж хэцүү өдрүүд байсан ч гэсэн тэр ингээд надад туршлага болсон ч юм уу тэр өдөр байгаагүй бол би ингээд өнөөдөр ишгэ байхгүй ч юм шиг санагдчихж байгаа. Гэхдээ хэрвээ би 18 дэх байсан бол гадагшаа явна. Одоо надад нэг бодогддог зүйл бол тэр гэдэг. Би яа тэр одоо ингээд одооны хүүхдүүд бол бүр 80% гадаадас сурна гэдэг ийм зорилго ба шүү дээ. Тэгэхэд тэр тухай бодож үзээгүй юм бол ядаж нэг 2 жил Монгол сурчаад 2 жилийн гадаадас сурцсан бол илүү ингээд гоё байх байсан байх. Тэгээ ээж болоод ирэхлээр үнэхээр ингээ явах зөндөө олон боломж гарсан. Ажлуудын шугамар. Тэнгүүт өөрөө хөхөд тань ижлээсээ хол явахгүй гэдэг ийм зорилготой. Гэхдээ онлайнаар бол гадаадын сургалт хөтөлбөрүүдэд хамрагдсан. Тэгэхээр хичээгээрээ чаднаа. Тэгэхээр нэг ийм юмыг бодоод үзээрэй гэж хэлээ та. Ер нь хүүхдүүд нэрээ айгу их гадаад руу сурах хүсэлтэй болсон. Энэ ер нь юун дээр ингээд байгаа юм бол эсвэл Монголын боловсрал угаасаа болохгүй нүү. Одоо хүүхдүүд яг гадаад руу явах шалтгаан нь очоод мөнгө олоод тэгээд энэ дээр ирээд байр, машин гэд энэ дээр айгу их түлхэж цолоод байгаа юм шиг санагдаад идэг шин. Сая тэгээд бэрхэд очиж сургалт орчоод ирлээ. Яг энэ асуултыг асуухад хүүхдүүд 90% гараа урьж гадаадас сурна гэдэг. Гэтэ би энийг бол сайн зүйл гэж боддог. Би ч гэсэн ингээд сургалт хөтөлбөрөө явж байхдаа гадаадад очиж сураарай тий. Тэр тэтгэлгийг аваад сураарай. Чи гадны тэтгэлэг аваад улс эх орноо ирж хөгжүүлээрэй гэж хэлдэг байхгүй. Энэ бол сайн тал хүүхдүүд ингээд дэлхийн өөрөө юм хавтгай юм байна гэдгийг ойлгоцсон. Бидний үед ч юм бол ингээд тийм бодол байхгүй л шүү дээ. Тэр нэг амар хол зүйлгээ бодцсон. Гадагшаа явна гэдэг хин ч хизээж чадахгүй гэдэг. Гэтэл энэ хүүхдүүд тэр зүйл өөрөө маш энгийн амархан өө би гадаад очиж сурыг дэлхийн хэмжээний боловсрал эзэмшээ. Ийм гоё өөртөө ихтгэлтэй болсон байна гэж харж байгаа. Тэгэхээр явах нь зөв. Мэдээж нөгөө Монголын боловсролын систем сайн муу гэхээсээ илүү хүүхдүүдийн маань майндсет нь өөрөө маш гоё өөрчлөгдсөн. Энэ нь эргээд Монголын л хөрөнгө болно. Монгол орноо л ирээд тэд нар чи өссөн үсээг үнэ хэдэн жил явж байгаа л за яг үлдэх нь ихэнх нь тэгээл ирэх байх гэж бодож байгаа байхгүй. Ер нь Diamond Mind гэдэг нэрийг яагаад өгөх болсон та?
За би бүр айл 11 онд Очир огтлогч гэж номыг уншиж гаад Очир маань өөрөө нөгөө diamond шүү дээ. Тэгээд байгаль дээр очир бол хар нүүрс шиг юм байждаг. Тэгээ олж аваад өнгөлөхөөр юм алмаз эрдэнэ хүн болгоо. Эсвэл diamondтай болох юмсан гээл. Тэгэхээр хүүхэд болгон diamond, хүн болгон diamond. Одоо бид нар ингээл нэг жоох өөртөө итгэлгүй тэр мундаг л хүн амжилттай байдаг бахтаа гэж боддог бол үгүй. Ээж аав ч гэсэн манай хүүхд ингээд танаа хүүхд ямар гоё үгүй бүгд diamond. Тэр diamond-ийг зүгээр өнгөлч. Тэ. Дотор нь агаад diamond-ийг л асаач. Тэгэхгүй ингээд чи болохгүй чадахгүй гэд ингээд ээж болохгүй гэд. Тэр утгаараа diamond гэж нэрлсэн. Нөгөө талаараа mind-а бид нар өөрчилчээд diamond-а асаана. Mind буюу сэтгэлгээ. Бид нарт одоо ингээд уламжлагдаж ирсэн уламжлалт сэтгэлгээгээр явж штэ. За би чадахгүй дээ. Ээж аав нь багт нь одоо юу гэдэг ч үгүй тийм мөнгө санхүү гэхээр заастаа би тоондоо мөнгө олж чаддгүй маа гээл те. За маань би тэгж дэлхийн бэлгээд гарна гэж юу ах вэ гээл. Тэгэхээр энэ бүхнийг өөрчлөөд майнда бид нар маш гоё гэгээлэг чадна болно гэсэн сэтгэлтэй. Тэгээ энэ дээр үед бүх юм хэцүү байсан байж болно 20 дугаар зуунд чинь. Гэтэл 21 дугаар зуунд бүх ажлыг хөнгөвчлсөн интернет, гар утас, дорож угаалгын машин бодъё л да. Өмнө бидний ээж нар чинь ингээл өөрхөн хуцаа угаадаг байсан бол одоо ээж байхад юу хэцүү байгаад байгаа юм бэ? Би тэгж хэлдэг баг. Хэдэн хуцаа угаалгын машин шидлээ. Тоос орогчоор тоосоос орлоо тий. Ингээд хүүхдүүдээ хүртэл машинаар л зөөгөөд өгч. Тэгэхэд одоо өөрийнхөө ээж мэжийг отоход тэрэгэн дээр түрэл хөрхийг үүжсэн. Тэгэхээр юмыг юм гоё амархнаар харах сэтгэлгээ гэдэг чинь өөрөө майнд аваад. За ингээд нэвтрүүлэг өндөрлөх цаг маань бас болж байна. Тэгэхээр таны ажил хэргийн хувьд яг бизнесмен эхлэж байгаа хүмүүстэй эмэгтэйчүүдтэй зөвлөх зөвлөгөө бас байгаа бах гэж бодож байна. За ээжүүд маань бол өөрийн гэсэн санхүү мөнгөний бас их үүсвэртэй байх маш чухал. Их баг гэхээсээ илүү те. Японд байдаг ээж нар жишээ нь Япон ээжүүдэд ихэнхдээ хүүхдээ хардаг. Гэхдээ тэднийг төрөөс нь дэмжлэгтэйгээр ямар нэгэн жижиг хөрөнгө оруулалтуудыг хийх, жижиг гэрийн бизнес хийх нөхцлөөр хангаад энэ маань өөрөө эмэгтэй хүн өөрийн гэсэн орлоготой байна гэдэг нь өөртөө итгэлтэй нэгдүгээрт өөрийнх нь сэтгэл зүйн хувьд эрүүл. За хоёрдугаарт хүүхдүүд нь ч гэсэн ээжигээ харж үлгэрлэж байгаа учраас би ирээдүйд ингэж орлого олох юм байна, мөнгө санхүүгээ бүтээж чаддаг юм байна гэдэг ийм гоё майндтай болно гэсэн. Тэгэхээр ээжүүд маань өөрийн гэсэн одоо бүх зүйл хөгжиж байгаа учраас ядчил онлайнаар ч гэсэн орлого олж болж байна шүү дээ. Ийм орлоготой байгаасаа гэж хүсэж байна. За хоёрдугаарт нь хэрвээ бизнес хий гэж байвал хоббигоо гоё бизнес болох. Сая бэрхийн сургууль дээр багш надад бэлэг өгж юм бөмбөлөг. Тэ. Тэнгүүд өөрийнхөө цаг заваар хийдэг юм аа. Яг энэ мэтчлээ ойдог бол ойдог, шиддэг бол шиддэг, хичээл заадаг бол заадаг. Энэ өөрийнхөө хоббин дээр тулгуурсан бизнесийг хийх. Тэгхгүйгээр нөө их мөнгө олно юм. За манай найз караоке ажиллуулаа баяцсан гэж шít. Урдаас бараа авчраа баяцсан гэж шít. Тэгээд өөрийнх нь яг мэдгүй салбар хүсдэг зүйл биш байх юм бол тэр ингээд хөгжихгүй. Тэгэхээр зэрэг өөрийнхөө хүсэж байгаа тэр зүйлийг ингээд бизнес болгоод онлайныг ашиглаад, дижитал дээр ажиллаа, сошиалыг ашиглаад ингээд санхүүгээ бүтээгээрэй гэж хэлмээр байна. За баярлалаа. Урилга хүлээж авч ирсэн. За тэгээ маш сайхан ярилцлаа. За ингээд нэвтрүүлгийн өндөрлөе. За баярлалаа. Бүгдээрэнд нааз жаргал сайн сайхныг хүсье. За баярлалаа үзэгчдээ. Ингээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.